За мөн өнөөдөр Өвөрхангай аймагт улааны станц барих ажлыг эхлүүллээ. За тус аймаг 110,000 орчим хүн амтаа нийт хүн амынхын 60 орчим хувь нь гэр хорооллолт амьдртай. Улааны станцтай болсноор агарын бохирдол буурхаас гадна мөн айлгар хөөд, төвийн дулаан халаалтанд холбогдох бүрэн боломж бүрдэж байна. За дулааны станц шинээр байгуулснаар 28 уурын зуух буух юм боломжтой юм. За ингэснээр агарын бохирдол 50 хүртэл хувиар буух боломжтой гэсэн тооцоол байна. За үүний дагаад 100 гаруй ажлын байр шинээр бий болох юм. Нийтдээ дулааны станц 2024 оны 6 дугаар сард бүрэн ашиглалтанд орохоор төлөвлөж байна. Бүгд найрамдах Солонгос улсын нэг хөнгөлөлтэй зээлээр Өвөрхангай аймагт дулааны станц байгуулах юм. 40 жилийн хугацаатай жилийн 1% хүүтэй зээлийн нөхцлөөр бүтээн байгуулалтын ажил хийн. Нийтдээ 14.2 сая Америк долларын өртөгтэй төслийн хүрээнд 11 дулаан дамжуулах төв болон 9.1 км урт дулаан дамжуулах шугам сүлжээг барихаар төлөвлөж байна. Өнөөдөр хүртэл Өвөрхангай аймаг бол хэрэглээний хаалбас багц хүн орон сууцны өвчин цэвэр бохирдоо. За усаам бол бойлуураар юм халааж ийм байдлаар бол явж байгаа. Тэрний асуудал шийдэгдэн. Энэ 30 одоо хэлбэт энэ дулаан цэцэгт баригдана. Уурын зуухаар халаалтын системийн шийдэхэд дутуу шатсан нүүрс дэгдэмхийн үнс хийсч орчныг ихээр бохирдуулдаг. Мөн үүнийг дагаад амьсгалын замын өвчлөл их гардаг. Дулааны станцтай болсноор нүүрсийг бүрэн шатааж азотыг 75%, тооцоонцрыг 99%, нүүрс хүчлийн хийг 50 гаруй хувиар бууруулах юм. Үүнээс гадна иргэдийн амьдрах орчин тавтахтай болж суурьшлийн шин бүс бий болох тооцоолол байна. Дулааны станц баригдсанаар одоо шин суурьшлийн бүс за Өвөрхангай 10 ихэд хот одоо тэлэх юм болж олно гэсэн. Энэ хэрэгэр мөн адилхан дагаад одоо үйлдвэрлэл үйлчлэгээ тийм ээ жижиг дунд үйлдвэрлэл хөгжих одоо бүрэн болцоотой болно. Өмнө нь дулааны станц байгаагүй учраас орон нутагт шинээр 100 гаруй ажлын байр бүтээн байгуулалтыг дагаж бий болно. Мөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нэмэгдэж бүс нутгийн хөгжил бий болох боломжтой юм. Манай өрнгөчүүдийн нэг одоо хүсэн хүлээдэг төв засгаасаа шаарддаг асуудал бол энэ агааны бохирдолтой холбоотойгоор найдвартай цахилгаан дулааны эрчим дулааны одоо хангамжаар одоо хангах хэрэглээний цэвэр халуун одоо устай одоо болох гэсэн юм одоо асууд олон зүйл яригдчих байгаа. Манай 12 хэрвэл агарын бохирдлоор устай бараг бая хонгор манай хоёр чинь дараалчих гэдэг шүү дээ. Тийм учраас ажиллахаар зөв хурдан оруулах талаар анхаарал нэсэж бодож байна. Нөгөө талаас манай Өвөрхангай аймгийн аж ахуй нэгжийг тусан гүйцэтгэгч болон Өвөрхангай аймгийн ард иргэдийг бас ажлын байраар хангах чиглэлд бас анхаарал тавиарай гэж ингэж хүсэж байна. Урьдчилсан байдлаар 2024 оны 6 дугаар сард дулааны станц ашиглалтанд орох тооцоолол байна. Инженерийн шугам, дэд бүтцийн ажлууд зэрэг шатаараатай бүтээн байгуулалтыг хийхээр төлөвлөжээ.